Йоо my god. Йоо. Яа сарай усаа би. Хүн нэг юм ярьж байна. Оо. Хүүхдүүд Монголоо хэр сайн мэдэх вэ? Сайн байцгаана уу? Би Цэцэн байна. Би 8 настай. Миний нэрийг Жаргалмаа гэдэг. Би 9 настай. Сайн уу, намайг Исүү гэдэг. 9 настай, одоо удахгүй 10 нас хүрнэ. Намайг гүнтэй жигдэг, би 5 настай. Намайг Химэн Өмөжин гэдэг. Би 8 настай. Миний нэрийг Мэргэн гэдэг. Би 8 настай. Дараах чимээг сонсоод юуны чимээ гэдгийг таагаарай. Өхөр юм шүү. Өхөр юм шиг санагтаад. Энэ тамт юм. Амар аим шиг дуутай байж. Амт юм уу, машин юм юу юм бэ? За юм шиг байна. Би өлөг гүрлийн дууг сонсож байгааг л дээ. Гэтэ өлөг гүрлийн дуу гэж бодож байна. Яруу. Зан шиг сонсогдож байна. Юу те? Тэр шиг л мэдэрч байна. Чимээ. Яасан бэлгүй юу? Хаа нэг хоолоо идэж байгаа юм шиг байна. Хувцас аваад байгаа юм шиг. Шавхаа юм уу? Шавхаа дуугараад байгаа юм уу? Юуны чимээ? Юуны чимээ? Үхэр. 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 Үхэр нэг юм ярьж байна. Үхэр гэж бодож байна. Үхэр. Шар шувуу. Байж л та. Шар шувуу. Тэр цаг. Бэлтэн шүү. Мод яагаад байдаг? Нэг шувуу байдаг та. Олчуу шуу шим. За. Наад шар шувуу шиг сонсогдоод байх юм. Аа. Өхөө шувуу чи хүүхдэр болчихсон. Андаа ингээд хөвжин тоглож байна. Юу вэ? Лам шиг дуурсан. Хүн дуулж байгаа. Тэгээ Монгол хүн нөгөө ингээд ямар ч тач наадам маадмаар цагаан сараар ингэж дуурдаг Монгол хүмүүс. Ламын дуу юм шүү. Хөөми. Хөөми. Хөөми ч мэдэхгүй ш би. Мар. Нэг дахиад байгаа юм шүү. Давхнаар давхж юм. Миний нэг тур. Дараах зүйр үгийг сонсоод гүйцээж хэлээрэй. Би зүр зүр мэдгүй маяг. Ганц мод гал болохгүй. Гэнэш ерөөсөө ойлгохгүй байна. Олон мод зөндөө болсон. Хүн ахтай Дээл захтай. Дээл захтай. Дуслыг хураавал далай. Дуусны хураавал илээ. Олны хүч олонгүй далай. Номыг хураавал эрдэм. Дуусны хураавал тэгээ илээ. Эрдэм билүү? Өглөөний нарыг наранд бүү бод. Оройны сарыг бод. Юу ч мэдэхгүй байна би. Ойлгохгүй байна. Сайныг дагуул сарны гэрэл. Мууг дагуул могоон хорлол. Мууг дагуул могоон хаал. Мууг дагуул илээ. Нөгөө илээ. Мууг дагуул могоон хорлол.